байна уу? За бүгдээр нэгний өдрийн мэнд хүргэе. Өнөөдөр 7 сарын 10 маргааш буюу 7 сарын 11-нд манай дэлхийн хөгжлөх монголчуудын наад мэнд баяр болно. Тэгээд одоо бид нар энэ чинь наадам болох газар. Наадамд оролцож байгаа хүмүүс нь бэлтгэлээ хийгээд байж байна. Тэгээд ийм парк дээр болно. Тэгээд монголчууд маань шцаа эхнээсээ тэнхтгээ дуургаад байж байна. Тэгээд маргааш наадам дээр би нэг юм уу хоёр дуулна. Тэгээд дуугаа үзгээд ирсэн байна. Манай хоёр охин. Энд чи хөөрхөн Монгол сургууль байдаг. Хүүхдийн Монгол сургууль байдаг. Тэгээд тэр сургуулийн хүүхдүүд маргааш бүжиг бүжиглэх юм байлаа. Монгол бүжиг. Тэгээд энд бэлтгэлээ хийж байна. Нөхөд say hi. Hi. Манай баг охин Цэцүүжин гэдэг. Нөхөд чи хэдэн настай лээ? How old are you? 4 years old. 4 years old, right? Uh-huh. За, одоо энд өглөөний 7 цаг өнгөрч байна. Энэ Дэмэр хотод маань өнөөдөр монголчуудын наадам болж байгаа. Тэгээд одоо хоёр охиныхаа үсийг боогоод хувцас өмсөө дэлгээд явна. Тэгээд бид нар найзуудтайгаа нийлээд наадмын талбай дээр асар барьж байгаа. Тэгээд асар бариад залуучууд манд асраа барих гай авцсан. Тэгээд манай би доор найзтайгаа хамт хуушүрхийн мах чанана. Тэгээд хойноос нь залуучуудынхаа хойноос явна. 10 цагийн цугалцгааж байгаа. Тэгээд өнөөдөр наадам дээр бас би дуулж байгаа. Хоёр дуу дуулна. Тэгээд монголчуудын наадмыг үзэж байгаа. Тэгээд аяг их тогтлж байна. Тэгээд манай гэр бүл Монголоос гоё Монгол дээл захисан. Тэгээд найз маань дээлийг минь авч ирсэн. Өмсөж үзээгүй л байгаа. Ихтэй гоё таарах байх гэж найз чинь. Тэгээд боломж гарвал талба дээр очиод мартахгүй гэж байна. Бид нэр наадмынхаа хошуурийг хийж байна. За, баярлуугаа явах гээд бэлтээд байж байна. Нүрээ будаад тэм урт сүлждэг ус залгаж байгаа. Ийм уртстай олно.
Нэт хэр өвтгий хаар та. Манай найз охин. Хай манда. Арайс үргүй байна. Манай наадмын ширээ. Дээлний өндөр маш цэн. Манай наадмын цагаа. Манай цагаанаас амсаарэ. Тийм биш үү? Тийм ээ. Замаана замаана асуус чамаа. Хайра хай сай хай. Баяраа. Эсвэл та нар бүгдээрээ миний влогонд орж байгаа шүү. Хүүхдүүдийн хооронд гурлааны тэмцээн болж байна. Ямар хөөрхи юм бэ бүгдээрээ бүгд. Таран багын насныхоо. Сая миний орхиноос арай том насных нь одоо одоо дараа нь болохоор бага насных окей. Хайр уралдаараа заяо. За манайхоо одоо. Манай хэд? Дөрөв эрэгтэй хоёр эмэгтэй. Тэгс хаакс төвтэй. Атгаан. Бидэр. Бэлийн өмсөөрөө манайхан бүгд бэлийн өмс. За одоо хоёр дахь хэсэг явж байна. Энд ялах юм бол ялах чинь төлөө. Нэг, уу, гоо, хоёр, нэг, хоёр, нэг. Нэг. За. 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 Your number is 35. Okay. За би тийш очиж зогсчих. За би тэнд очиж зогсох юм бол бас ээжигээ хараад хурдан гүйж магадгүй гэж найдаад шүү. Цэцүүжэн, цэцээгэн. За одоо даагны уралдаан гэж нэрлэж байгаа шүү. Манай хоёр тэр. Таагны уралдаан хийсэн. Оо юу вэ? Ботог дахиад үүсгэсэн. Босоо багцтай. За яваа. Подкастаа хүүхдийн юм да. Босоо багц цаацын бандрын төрөлөө үүсгэсэн. Яг характер 88-тай. Цэцэг хааны цэцэг бүртгэл цаан 36-8-тай. За нэг хараа. Аргийн 5-ын даагад нэг шаштай яваа. За.